Сайн мэцгаануу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Цэг рүү эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн эрэг Netflix-ийн Don't Pick Up the Phone буюу утасны дуудлагт бүү хариул хэмээх баримтат кинонд гардаг бодит түүх. Гэмт хэрэгтэн хуруугаач хөдлөхгүйгээр зөвхөн хил хамаараа бусдыг удирдан бэлгийн хүчирхийлүүлсэн. Америкийн нэгдсэн улсын Кентаки мужийн нэгэн хотод Луиза Огборн хэмээх залуу хохи амьдардаг байв. Тэрээр багаасаа эмч болохыг мөрөөддөг, сүмд явдаг, скаутын гишүүн байсан, итгэвчтэй, цовоос хэрэглээ охин байлаа. Гэвч нэг өдөр Луизагийн ээж ажилгүй болсноор гэр бүлийнхэн санхүүгийн байдал хэцүүдэж Луиза ээжигээ тайвшруулан гэр бүлдээ туслахаар Маунт Вашингтон дахь Макдоналдс түргэн хоолны газарт цагийн ажил хийж эхэлсэн. Түүний цагийн цалин $6.35. Луиза маш шаргуу ажилдаг, илүү цагаар ажиллах шаардлага гарвал хизээд бэлэн байдаг ажилтан байлаа. Ажилд ороод 3 сар болж байгаа үед буюу 4 сарын 9-ний баасан гарагийн орой 4 цаг 45 минутанд Луиза ажлаа дуусгаад гэрлүүгээ харахаар бэлтжив. Гэтэл менежер нь түүнээс нэг ажилтан өвдөд ирж чадахгүй болчлоо. Чи оронд нь үлдээд ажиллаж өгч чадах уу гэж гуйжээ. Баасан гарагийн орой бол түргэн хоолны газруудын хамгийн ачаалттай үе байдаг учраас Луиза зөвшөөрч амралтын өрөөнд орой олоо идчихэд касс руугаа буцаж ирсэн. Тэр өдөр тус салбарт 51 настай менежер Дона Саммерсчос ажиллаж исэн бөгөөд тэрээр Макдоналдсд ажиллаад 8 сар гаруй болж исэн харьцангуй шинэ ажилтан байв. Гэтэл оройн 4 цаг 56 минутын үед тус салбарын утас дуугарчээ. Дэд менежер Дона утсыг автал би Маунт Вашингтоны цагдаагийн газрын офицер Скотт байна. Танай салбарт асуудал үүссэн болохоор Макдоналдсын төв офис болон танай салбарын дарга Лиза Сизенс нартай ч бас энэ утсаар холбогдсон байгаа гэж маш тайван намуухан дуугаар хэлв. Скотт энэ бол төв офис болон даргатай хамт сонсож байгаа олон талт дуудлага гэж урьдчилан анхааруулж итгэл төрүүлээд саяхан танай салбараар үйлчлүүлсэн нэгэн хүүхэд зоосны төрөвчөө хулгайд алдсан байна. Одоо ажиллаж байгаа ажилтнуудын нэг нь хулгайсан гэж сэжиглэгдэж байгаа гэжээ. Дона сандарч манай салбарт уу гэж гайхахад цагтаа Скотт үргэлжлүүлэн сэжигтний гадаа төрхийг дүрслэв. Цагаан арьстай, намхан нуруутай, хар үстэй, дүрм тувцтай эмэгтэй гих тайлбарыг сонсонгууд Доногийн толгойд шууд нэг хүн орж ирсэн нь Луиза байлаа. Доно манад яг ийм ажилтан байгаа Луиза гэдэг гэж хариулахад Скотт тэгвэл тэр ажилтныг одоо шууд офисын өрөөндөө дагуулад ор гэж тушаажээ. Доно уцаа төр тавьж Луизаг дуудан дэлгүүрийн арын жижигхэн офисын өрөөнд дагуулж орлоо. Өрөө нь ердөө 2-3 м квадрат хэмжээтэй маш тавчуу жижигхэн газар байв. Шалан дээр нь пялтаа наасан жижиг ширээ, компьютер, утас, хавцтай бичиг баримтууд хөглөрсөн таатандаа хяналтын камертай тийм өрөө байлаа. Дона цагдаагийн заавраар Луизаг өрөөнд оруулж ирээд хаалгаа төгжиж түүнийг хулгайн хэрэгт сэжиглэгдэж байгааг хэлэхэд Луизагийн нүдэнд нулимс цэлэгнэн би бишээ би үнэхээр хулгай хийгээгүй гэж уйлдаг. Гэвч Скотт утсаар одоо шууд энд биедээ нэгжлэх хэлэх үү? Эсвэл цагдаа нар чамайг очиж баривчлаад цагдаагийн элц дээр очиж нэгжүүлэх үү гэсэн хоёр сонголт байна гэдэг. Дона үнийг шууд дамжуулахад Луиза би үнэхээр буруугүй болохоор цагдаагийн элц рүү шууд явъя. Тэнд очиод учраа олъё гэжээ. Харин Скотт түүнийг ятгаж цагдаагийн элц рүү явах юм бол илүү төвөгтэй, шат дамжлага ихтэй жижиг асуудал томорч магадгүй гэж хэлснээр эцэст нь Луиза офисын өрөөнд цагдаагийн заавраар Донод нэгжүүлэхээр болжээ. Доно уцаа барьж Скоттын хэлсэн заавар бүрийг нэг бүрчлэн дагж эхлэв. Скотт маш тайвнаар алхамаар зааварчилжээ. Халаасыг нь шалга, гутал амьсыг нь тайлуул, өмдийг нь тайлуул гэх мэтээр нэг нэгээр нь тушаахад Доно дундаас нь Луизад өмдөө тайл, цамцаа тайл, наадхачаас тайл гэж тушаасаар байв. Луиза уйлан байж хувцаа тайлсаар эцэст нь нүг нүцгэн болжээ. Хаалганы цаана олон хүн үйлчлүүлэгчид бужигнж байхад Луиза ганцхан хаалганы цаана нүцгэн зогсож байсан. Энэ үед Скотт Доно одоо Луизаг хар тамхи хэрглэсэн борлуулсан хэрэгээр шалгаж байна. Манай цагдаа нар одоо Луизагийн гэрт нэгжлэх хийж байгаа. Луизагийн тайлсан хувцас эд зүйлсийг нотлох баримт болгон хураах тул дэлгүүрийн гадна хадгалах хэрэгтэй. Танд машин байгаа юу гэж асуудаг. Анх түрүүвч гэжээснаа гинэд хар тамхины хэрэг болох уурсанд Доно гайхсан ч тийм ээ машин байгаа гэд хувцснуудыг нь гаргаж машиндаа хийн хаалгыг нь түгтсэн. Яг энэ үед тус салбарын өөр нэг дэд менежер болох Ким ажилдаа иржээ. Ким Доног нааш цаашаа гүгээд ахаар нь юу болоод байгаа юм бэ гэж асуухад Доно хэргийн талаар хэлэхэд Ким Луиза маш өрөвдөлтэй харагдсан болохоор хормогчоор биеийг нь хааж өгсөн бөгөөд хэрвээ миний охинд ийм зүйл тохиолдсон бол би зүгээр орохгүй байсан гэж хэлсэн ч тухайн үед болж исэн үйлдэлийг шууд зогсоогоогүй. Гэтэл утасны цаанаас Скотт эрэгтэй ажилтан байна уу? Түүнийг эрэгтэй хүн хийнах хэрэгтэй байна гэж хэлэхэд Доно менежер хүмүүртлөө эмэгтэй ажилтан нүцгэн байхад эрэгтэй хүнээр харуулах гэсэн татгалцахын оронд тийм ээ эрэгтэй ажилтан байгаа түр хүлээгээрээгээд галтгоон ажиллаж исэн 27 настай Джейснийг дагуулж орж ирээд чи энд Луизаг харж байгаарай. Энэ утсыг ав гэхэд Скотт уцаар Джейс нөө миний хэлхийг сайн сонс.
Лузагийн хормогчийг тайлж биеийг нь дээрээс нь доош нь нэг бүрчлэн дүрсэлж хэл. Хар тамхи тарьсан мөр байж магадгүй гэж тушаадаг. Джейснийг орж ирэхэд Луза ганцхан хормогчоор биеэ арай ядан хааж чичрэн уйлж яхахыг хараад юу яриад байгаа юм бэ? Би чадахгүйгээд шууд өрөөнөөс гараад явжээ. Эцэст нь Доноо буцаж өрөөнд орж ирэхэд Скот өөр эрэгтэй хүн байна уу? Доноо чи гэрэлсэн үү гэж асуудаг. Доноо үгүй сүү тавьсан гэхэд Скот сүү залуудаа итгэдэггүй. Түүнийг одоо шууд оффист дууд. Тэр ирж Лузаг хянах ёстой гэж шаарлаа. Ингээд Доногийн сүүд залуу 42 настай Волтер Никс Макдоналдсын менежер өрөөнд иржээ. Волтер бол Макдоналдсын ажилтнч биш, гэрээр явж хортон шавж устгадаг, амралтын өдрүүдэд сүмд явдаг 2 хүүхэдтэй салсан жирийн нэгэн дундаж насны ир байлаа. Одоо Доно биш, Волтер утсавч Скотийн зааврыг дагаж эхлэв. Хүмүүс нааш цааш явах хооронд Луза өрөөнд ганцаараа үлдэхгүй байсан ч нүцгэн байсан тул гадагшаа гарч тусламж хүсэх аргагүй. Дээрээс нь өөрийнх нь дарга менежер нь тушааж байгаа болохоор дагахаас өөр аргагүй гэж бодож илоо. Тэгээд ч ганцхан алганы цаана үйлчлүүлэгчид дүүрэн байхад хормогчтойгоо яаж гарах юм бэ? Цагдаа Скот сүд залуу Волтерт улам галзуу зааварчилгаа өгч эхлэв. Лузаг санал дээрээс босго. Бидээ ямар нэгэн зүйл нуусан эсгийг шалгах хэрэгтэй. Бинээс нь нуусан зүйл нь унж иртэл байрандаа үсрэх тасгал хийлэг. Хөлстэй болтол нь хийлэх ёстой. Тэр хөлсийг нь харж ээж ямар төрлийн хар тамхи болохыг нь тогтооно. Мөн Лузаг урагшаа тонгойлгож биеийн дотор юу байгааг шалга гэх мэт утгагүй тушаалуудыг өгчээ. Өмнө нь Дона одоо Волтер утгагүй заавар бүрийг үг дуугүй дагж илаа. Луза би хулгайч биш үнэхээр буруугүй гэдгээ баталж энэ гүтгэлгээс хурдан мултрахын тулд хийсэн болгоныг нь хийдэг. Энэ оронд дэд менежер Дона болон Ким нар офисын өрөө рүү нааш цааш орж гарч илаа. Үүний гадралсан Скот хэрвээ хин нэгэн өрөө рүү орж ирэх шинжтэйвэл надад урьдчилж хэлээрэй гэж анхааруулв. Ингээд Волтер хөлийн чимээ гарч ийн гэхэд Скот зогс. Лузаг тасгал хийхийг нь болиул гэх мэтээр эмэгтэй ажилтнууд орж ирэх үед ачирхалтай үйлдэлүүдэд төр зогсоодог байв. Луза уйлан менежерээ би энээс гармаар байна. Намаа гаргаад өгөөч. Надаар маш хачин зүйлс хийлгээд байна гэж хашгирсан ч хинч түүнийг сонссонгүй. Цагдаа Скотийн хэлснээр хийх ёстой гэцгээжэв. Цаг явсаар оройн 6:50 болов. 4:56 залгсан гэхээр аль хэдийнэ 2 цаг гаруй хугацаа өнгөрчөөд хахад уцаа таслалгүй энэ бүхнийг хийлгэжсэн. Тэр хугацааны нэг цагт нь Донотой, нэг цагт нь Волтертой ярьж, заримдаа Луза өөрөө Скоттой шууд ярьдаг байв. Луза уцаар ярьж байхдаа Скотыг ноёнтон гэж дуудаагүй. Уг нь тэгж дуудах албагүй ч Скот чи сайн намайг ноёнтон гэж дуудсангүй юу? Уцаа буцаагаад Волтерт өг гэдэг. Волтер уцыг авахд Луза шийтгэл хүлээх ёстой. Түүний хүчтэй хаалгадаг гэж тушаасан. Волтер сандал дээр сун Лузаг өвдөг дээрээ доош харуулan хэвтүүлж бараг 10 минутын турш өгдөг рүү налгаджээ. Гэхдээ та нарт арайчтай ийм юм гэж бас байна гэж бодогдож байна уу? Скот уцны цанаас арай хүчтэй тэр чимээ надад сонсогдох ёстой гэж хашгирчээ. Сүүлдээ Лузагийн өгцөг улаан ирэм болж Луза гуйжнаа одоо болно. Яагаад намайг ингэж байгаа юм бэ гэж гуйх тусам улам хүчтэй зогчлоо. Энэ хүүчрхийлэл 7 цаг 5 минутын орчимд дууссан. Яг энэ үед Доно компьютероосоо юм харахаар офис руу дахин орж иржээ. Тэр Луза санаа зовсондоо биш зүгээр л хувийн ажиллаар орж ирсэн. Луза энэ үед ч менежерээ намайг гаргаад өгөөч гуйж ийн. Эсвэл цагдаа дуудаад өгөөч гэж гуйхад Доно түр хүлээгээрээ цагдаа нар удахгүй ирнэ гэсэн болохоор одоо гарч болохгүй гэж хэлээд буцаад явдаг. Өрөөнд дахиад Луза Волтер хоёр үлдэхэд Скот энэ удаад Лузаг өвдөг дээрээ суулгаад үнс амных нь үнрийг үнэртэж хар тамхи хэрэгэлсэн эсхийг нь шалгах хэрэгтэй гэж тушаасаар эцэст нь 22 минутын турш бэлгийн шинжтэй аимшигтэй хүчирхийлэл үлдэгджээ. Луза хичнээн эсэргүүцсэн ч Волтер цагдаа ингэж хий гэж штэ чи хийх ёстой гэд хүчилсээрлэв. Оройн 7 цаг 55 минутын үед Доног өрөөнд буцаж ирэхэд Луза өрөөний нэг буланд уйлж хатралтаад хэвтчихсэн бөгөөд Волтер өмдөө өмсөд сандлаас босчив. Тэр шууд уцаа Донод өгөөд яарч гарсан. Гэртээ хараад найз руугаа залгаж би сая үнэхээр аимшигтай зүйл хийжлээ гэж хэлсэн байна. Хичнээн цагдаа гэж хэлсэн ч ганцхан уцны дуудлагаар ийм зүйл хийж болох уу? Нөгөө талд Доно уцаа таслахгүй Скоттой ярьсаар лв. Скот Волтер явцсан уу? Тэгвэл өөр эрэгтэй хүн дагуулж орж иргэжээ. Доно энэ удаад тус дэлгүүрийн барилгын засвар үйлчлэгээ хариуцсан 58 настай Томас Симпсон хэмээх ажилтныг дагуулж ирэв. Томас уг нь тэр өдөр ажиллах хувааргүй байсан бөгөөд зүгээр л копи ууж амттай авахар төр ирсэн байхад нь Доно туслаач гэд оффист оруулжээ. Томас өрөөнд ортол нэгэн эмэгтэй залуу ажилтан ганцхан ормогчоор биеэ хааж нүцгэн зогсож байгааг хараад уур амьсгал маш ачирхалтай байгааг анзаарав. Доно Томас энэ уцыг аваад ярьчих гэж хэлээд өөрөө ажил ихтэй байсан тул буцаад гарчээ. Скот уцаар Томас Лузагийн хормогчийг тайлж биеийг нь наривчлан дүрсэлж хэлгэж тушаав. Томас уурлаж та нар чинь солиорч юм уу? Луза чиний хувц цаана байна гэж асуухад Доно аваад явчихсан гэдэг.
Томас шууд Донно одоохон хувцсыг нь аваад тэгээд цагдаа дууд гэж хашгирчээ. Тэр мөчтөл Донно 3 цагийн дараа ухаан орж шууд салбарын дарга Лиза руу залглаа. Учир нь анх Скот энэ дуудлагыг төв Овс болон салбарын дарга Лиза нар хамт сонсож байгаа гэж хэлсэн. Донно Лизагаас сая болсон бүх зүйлийг хамт сонсож исэн мэт гэж асуухад Лиза юу яриад байгаа юм би унтж штэ гэж хариулдаг. Энийг сонссон Донно ухаан алдах төгөж би юу хийж вэ? Лиза намайг үнэхээр уучлаарай. Би чамаас яаж уучлалтгүй байх ёстойгоо мэдэхгүй байна гэд Макдоналдсын бүх ажилчид шоконд орж офис тэр чигтээ сандарч твджээ. Скот цагдаач биш. Ямар ч хулгай яриа гараагүй бөгөөд Лиза огт буруугүй. Энэ бол зүгээр л утасны залилан байсан бөгөөд бүх зүйл илчлэгдэхэд утас тасаржээ. Лизагийн хувьд 3 цаг хар дарсан зүүчиг байсан ч тэрээр уйлсаар би маргааш ажилдаа ирэх ёстой юу гэж асуудаг. Амар өрөвдөлтэй байгааз. Бэлгийн хүчирхийллийн хохирогч болсон мөртлөө маргаашийн ажилдаа санаа зовж исэн. Ажилчид хоорондоо хэлэлцсэний эцэст оройн 9 цагт цагдаад мэдэгджээ. Маунт Вашингтоны цагдаагийн газар Макдоналдсоос ердөө 400 орчим метрийн зайдсан тул цагдаа нар 5 минутын дотор ирсэн. Хэргийн газарт ирсэн мөрдөгчийг Бади Стамп гэдэг. Энэ жижиг хотын хүн ам нь 9,000 чурггүй бөгөөд нийт 16 цагдаагийн ажилтнаагаас цорын ганц мөрдөгч нь Бади ялаа. Бади Макдоналдс дэрж болсон бүх зүйлийг сонсоод ганцхан утасны дуудлагаас олж ийм зүйл хийсэн гэж өгөж гайхдаг. Офис дотор хяналтын камер байсан тул Бади 3 цагийн бичлэгийг бүхэлд нь үзээд үгээр хэлхий аргагүй цочирджээ. Хүүхдүүд биш, насанд хүрсэн хүмүүс ганцхан утасны дуудлаганд хууртаж бэлгийн гэмт хэрэг үйлцэнд итгэж чадахгүй. Маргааш нь Бадиг Google-ээс Макдоналдс дахь нүцгэн нэгжлэг гэж хайж үзжээ. Гэтэл хэдэн 10 ижил төрлийн эргүүд гарч ирэв. Энэ нь зөвхөн Кентаккид болсон эрэг биш байлаа. Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк, Невада, Жоржиа, Аляска, Аризона зэрэг зүүнээс баруун эрэг хүртэл бүх мужуудад яг ижил төрлийн эргүүд гарч ижээ. Энэхүү утасны залилан Лизагийн эргээс бараг 12 жилийн өмнө буюу 1992 оноос эхэлсэн бөгөөд ялангуяа 1990-ад оны сүүл 2000-ад оны эхээр хохирогчийн тоо огцом өссөн байна. Хууртагдсан хүмүүс зөвхөн Донно болон Уолтер нар биш ээ. 2002 оны 5 сард Огайо мужийн Макдоналдс ажилд ороод ердөө 1 цаг гаруй болж исэн шинэ эмэгтэй ажилтан Лизатай яг ижил аргаар хууртаж хувцаа тайлан нүцгэнгүүж ичгүүртэй байрлал авахд хүрчээжээ. Дараагийнх нь 2002 оны 11 сард Жоржиа мужийн Taco Bell-ийн менежер утас авч с ижигтэй ажилтны хувцсыг тайлуулж хувцсныхан шошгоны дугаарыг унш тэр хувцсыг сейфэнти дараа нь тэр ажилтныг гүйлгэж тасгал хийлэг хөлс нь гарахаар гараараа арчиж шалга ногоон тунц гарвал бэлэн мөнгө хулгайлсан нь үнэн гэсэн үг гэх зааврыг үг дуугууд агсан. Дараагийнх нь 2003 оны 6 сард Аляска мужийн Taco Bell-ийн менежер рүү залгаж энэ удаад ажилтныг биш үйлчлүүлэгчдийн дунд хар тамхичин байна гэж хуурч үл таних ирийн шаардлагаар менежер өөрөө янз бүрийн садар сам үйлдэл хийжээ. Дараагийнх нь 2004 оны 5 сард Sonic рестораны менежер эмэгтэй рүү залгаж өөрийгөө цагдаа гэж танилцуулан эрэгтэй тоогоочийн биеийг нүцгэлж нэгжүүлэн бэлгийн хүчирхийлэл үйлдэхийг шаардсан байна. Энэ мэтчлэн утасны залилангаас үүдэлтэй бэлгийн хүчирхийллийг Америкийн нэгдсэн улсын 32 мужийн 68 гаруй салбар түргэн олны газар болон дэлгүүрт бүртгэгджээ. Энэхүү түүх нь маш алдартай тул баримтат кино болон улаан ангит кинонд гардаг. Хохирсон газруудын тоол 68 гэхээр утсыг нь авч энэ ямар солиотой амьтан бэ гэж тасалсан тохиолдлуудын тогномжил үүнээс хавьгүй олон байх нь тодорхой. Хохирогч байгууллагуудын ихэнх нь Макдоналдс, Taco Bell, Burger King, Pizza Hut зэрэг түргэн олны газар эсвэл сүлжээ ресторанууд байдаг. Тэдгээр дуудлагыг хүлээн авч ажилтнаа нүцгэлж нэгдсэн 12 гаруй менежер дэд менежерүүд өөрсдөө бодит гэмт хэрэг үйлцээргээр хуулийн хариуцлага хүлээж гэмт хэрэгтнүүд толгоосон. Бүр харамсалтай нь хохирогчдод ихэвчлэн туршлага багтай залуу охид хүүгүүдээс нь тул хамгаалтгүйгээр шууд өртөжөлөө. Шинэ ажилтныг менежер нь чи хулгай хийсэн байна хувцаа тайл гэж тушаахад тэд айсандаа хүчтэй эсэргүүцэж чаддгүй ээжээ. Утасны цаадах этгээд маш нарийн төлөвлөгөөтэй уруу хүүхдээ нэгэн байв. Өөрийгөө Скот эсвэл Дэвид гэж танилцуулдаг байсан тэрээр маш тайван албаны бөгөөд эрх мэдэлтэй өнгө аясаар ярьдаг байжээ. Цагдаагийн мэрэгжлийн үг хэллэгийг хольж ярьдаг байсан тул менежерүүд шууд төөрөлддөг. Мөн тэрээр тухайн бүс нутгийн бодит цагдаа нарын нэрсийг ашиглахаас гадна Макдоналдсын ирэг дээр салбарын дарга Лизагийн нэрийг шууд хэлж танай дарга Лизаач мөн энэ яриаг сонсож байгаа гэж хэлсэн тул хүмүүс хууртагдахаас өөр аргагүй байдалд орсон. Тэрээр энэ бүх мэдээллийг хэрхэн олж мэдсэн нь гайхалтай бөгөөд бүгдийг урьдчилан маш нарийн төлөвлөдөг байсан. С ижигний гадаа төрхийг дүрслэхдээ маш ерөнхий бүрхэг байдлаар богино шаргал үстэй 20 орчим настай 162 см орчим өндөртэй эмэгтэй ажилтан байгаа зү гэх мэтээр хэлдэг байсан. Энэ нь Америкт хаа сайгүй байдаг маш жирийн ажилтны дүр төрх байлаа. Үүнийг сонссон менежерүүд тийм ээ
Сара яг мөн байна. Сара тийм хүн биш л амарын гэх мэтээр өөртөө ажилтнаас сэжиглж ажилтны үгнээс илүү утасны цаадах Скоттийн үгэнд бүр итгэдэг байсан. Хэрвээ менежерүүд Скоттийн утасны зааврыг сонсоод манай тим ажилтан байхгүй гэж хариулах юм бол тэр шууд уцаа тасалдаг байв. Уг нь Макдоналдс болон бусад томоохон түргэн хоолны газруудын дотоод журмыг үзвэл ажилтны биед нэгжлэх хийхийг хатуу хориглоно гэсэн заалт байдаг гинэ. Гэвч энэхүү журмыг мэдсээр ээж Скоттийн хэлсэн заавар бүрийг үг дуугаад агсан менежерүүд маш олон байлаа. Гэмт хэрэгтэн маш олон газарлууд тасралтгүй уцтаж аз туршсны эцэст хамгийн доор ажиллаж байгаа цагийн ажилтан залуус хохирогч болсон. Нэг менежер ажилтны биеийг нэгжиж байхдаа өөрөө ч бас уйлж би ч гэсэн ингийг хүсэхгүй байна. Гэхдээ цагдаа нар тэг гэж тушаагаад дэжтэй хэмээн ажилтны бие төрсэн байдаг. Америк даяар яг ижил төрлийн эрэг хамгийн магадаа 68 удаа гарсан гэхээр энэ нь зөвхөн 1-2 тэнэг хүний алдаа биш. Харин ямар нэгэн тогтолцооны асуудал гэдэг нь тодорхой. Канадын социологч Эстер Райтер түргэн хоолны газрын ажилтнуудад байх ёстой хамгийн чухал чанар бол үг дугуй даах буюу дуулууртай байдал гэж хэлсэн байдаг. Түргэн хоолны газар маш хурдан хаан ч утсан яг ижлэхэн амттай хоолоор үйлчлэх ёстой. Чанарыг нэг стандарттай байлгах нь хамгийн чухал тул энд ажиллаж байгаа хүмүүс яг л үйлдвэрийн машин механизм шиг ажилладаг. Тэнд ямар ч хувийн дур зориг бүтээл сэтгэлгээ хэрэггүй. Зөвхөн зааврын дагуу хийх ёстой. Цагийн ажилтан гинэд бүргэрийн махыг ингэж нүдэх юм бол илүү шүүслэг амттай болно гэж бүтээл санал гаргалаач хинч хүлээж авахгүй. Наад илүү дутуу зүйлээ ярьж байхаар бүргэрээ хурдан хийгээд газар бол түргэн хоолны газар. Тийм учраас түргэн хоолны газрын ажилчид бусад дэлгүүр, рестораны ажилчдыг бодвол иймэрхүү эрх мэдэл дур үзүүлсэн залилангийн утсанд илүү өртөмтгий сул дорой байдаг. Баримтат кинонд энэхүү ачирхалтай үзэгдлийг алдартай миллиграммын буюу дуулууртай байдлын туршилтаар тайлбарладаг. Энэхүү туршилт нь 1960 онд өнгөрсөн хугацаанд нацист Германы үеэр яагаад тийм олон жирийн германчууд дээрээс төгсөн тушаалыг үг дуугүй дагаж хэрцгий авирлсан бэ? Жирийн хүн ингэж тушаасан бол бусдад хэрцгий хандаж чадах уу гэдгийг ойлгох зорилгоор хийгджээ. Туршилт маш энгийн. Хоёр хүн лабораторид орж ирнэ. Нэг нь жинхэнэ туршилтанд оролцогч, нөгөөх нь хажуу өрөөнд урьдчилан бэлдсэн оюутан буюу жүжигчин байх бөгөөд тэд бие биенийхээ царайг харахгүй зөвхөн дууг нь сонсно. Туршилт удирдагч оюутанд асуулт тавих бөгөөд оюутан буруу хариулах тусам оролцогч түүнд цахилгаан цохилт өгөх товчлуурыг дарах ёстой. Буруу хариулах бүрд цахилгааны хүчтэй 1-р шат, 2-р шат, 3-р шат гэж улам нэмэгцээр хамгийн сүүлийн шатны товчлуурын хажууд аюултай ноцтой цохилт гэсэн бичиг байдаг. Оюутан буруу хариулахад оролцогч товчлуурыг дарж хажуу өрөөнөөс өвдөж штэ болилтоо гэж орлоно. Хүчтэй нэмэгдэх тусам хашгирах дуу улам чангарна. Туршилт дуусны дараа удирдагч оролцогчоос тэр хүн тийм их өвдөж орилж байхад чи яагаад цахилгааны товчлуурыг үргэлжлүүлэн дараад байсан бэ гэж асуухад оролцогч та өөрөө надад дар гэж тушаасан биз дээ гэж хариулжээ. Цахилгаан цохилт нь бүгд хуурамч хажуу өрөөний орилго дуу нь урьдчилан бичсэн бичлэг байсан бөгөөд оролцогч үнийг мдээгүй. Өөрийнх нь үйлдэлээс олж хүн тарчилж гин гэж бодож исэн ч үргэлжлүүлэн дарсаар байжээ. Оролцогчдын 3/2-оос илүү хувь нь аюултай ноцтой цохилт гэсэн хамгийн сүүлийн шат хүртэл товчлуурыг дарсан байна. Яагад гэвэл хажууд нь цагаан алаад өмссөн мэрэгжилтэн шиг харагдах судлаач маш тайвнаар үргэлжлүүлэн хий. Танд өөр сонголт байхгүй. Дар гэж тушааж исэн. Тэд энэ бол миний буруу биш. Энийг удирдах байгаа хүний буруу гэж хариуцлагыг өөрөөсөө олдуулсан. Энэхүү туршилтын үр дүн нь хүн эрх мэдэл албан тушаалд маш амархан захирагддаг гэдгийг баталсан. Өөрөөр хэлэх юм бол миний хийж байгаа үйлдэл зөв үү буруу юу гэдэгт биш, харин би өгсөн тушаалыг сайн дагж ийн үгүй юу гэдэгт л хамаг анхаарлаа хандуулдаг гэсэн үг. Мэргэжилтнүүдийн үзэж байгаагаар энэхүү залиланг үйлцэн Скотт гэх чинь сэтгэл зүйн туршилтыг маш сайн мэддэг, хүний сэтгэл зүгээр тоглохтой гарсан нэгэн байжээ. Бүгдээрээ буцаад Маунт Вашингтон руу очив. Льюзагийн биед бэлгийн хүчирхийлэл үйлдсэн Доногийн сүйт залуу Волтер тэр өдрөө шууд баривчлагдаж бусдыг хууль бусаар хорьсон бэлгийн хүчирхийлэл үйлдсэргээр яллагдсан. Мөрдөгч баад Льюза тохиолдсон аимшигт явдлыг сонсоод төвчж чадалгүй. Би энэ мөн авшиг заавал барих болно гэж өөртөө тангарахлан утасны дуудлагыг мөрдөж эхэлжээ. Мөрдлөгөөр гинт хэрэгтэн урьдчилсан төлбөрт утасны карт худалдаж аваад гудамжны нийтийн утаснаас залгасныг тогтоов. Утасны картын ашиглалтын түүхийг хөөж үзтэл хэрэг гарсан Кентаки мужаас 1000 км доших Флорида мужийн Панама Сити дэх Walmart-аас тэрхүү картыг худалдаж авсан нь илэрчээ. Баадын шууд Панама Ситигийн цагдаагийн газартай холбогдсон бөгөөд тэнд яг ижил төрлийн хэргийг мөрдөжсэн Виктор хэмээх мөрдөгч байсан. Ингээд тэд хамдарсан мөрдөн байцаалт ихээр болов. 2004 оны 4 сарын 9-нд Льюза хүчирхийлэлд өртсөн өдөр Флоридагийн нэгэн Walmart-ад утасны карт авч байгаа бичлэгийг мөрдөгч Виктор олжээ. Харамсалтай нь гэмт хэрэгтэн карта бэлэн мөнгөөр авсан тул нэрийг нь шууд тогтоох боломжгүй.
Гэвч хяналтын камерт 35-аас 40 орчим насны хар үстэй, нүдний шилтэй, нэлээд цэмцгэр харагдах цагаан арьс дэрхтээ ойроос бичигдсэн байлаа. Зөвхөн царайгаар нь хэн болохыг шууд хэлэхэд хэцүү байсан ч Панама Ситигийн нутгийн цагдаа нар бичлэгийг үзээд энэ хүний өмссөн цайвар өмгийн өмдний хажуу тал босоо шугам байна. Энд чинь манай орон нутгийн засан хүмүүжүүлэх газрын хуйгуудын өмсдөг өмд гэцгээдэг. Мөрдөгч Виктор шууд тус шорон руу очиж бичлэгийг үзүүлэхэд ажилчид нь энэ манайд ажилладаг Дэвид ингээд шууд таньжээ. Түүнийг Дэвид Стюарт гэдэг. Тухайн үед 38 настай байсан тэрээр сүүлийн 11 сарын турш шоронгийн уягаар ажиллаж исэн бөгөөд 5 хүүхдээ аав. Өмнө нь ачааны машины жолооч худалдааны төвийн харуул зэрэг ажил хийж гад хуйг болоод удаагүйсэн. Мөрдөгч Виктор Дэвидийг суулгаж гад чи утасны карт худалдаж авсан уу гэж асуухад Дэвидийн хүйтэн хөлсөнд цовж биеийн чичирч эхэлсэн бөгөөд үгүй би тэм зүйл мэдэхгүй. Яасан хин нэг юм бэртэж гэмтсэн юм уу гэж асуужээ. Энэ асуултыг сонсоод мөрдөгч Викторт энэ яах аргагүй мөн байна гэсэн зүүн савин татсан. Учир нь бие махбодын хувьд хүн бэртээгүйч сэтгэл санааны асар том шарх авсан хүн байхад Дэвид өөрөө би зүгээр л тоглоом шогломоор уццсан юм чинь хүн бэртээгүй үстэй гэсэн утгаараа асуусан эргвэ. Дэвид шууд өмгөөлөгч авч мэдүүлэг өгөхөөс татгалцсан. Эхэндээ тодорхой нотлох баримт байгаагүй учраас түүнийг шууд яллахад хэцүү байсан ч цагдаа нар Дэвидийн амьдардаг чиргүүлийг нэгтгэхэд гэрээс нь хэд хэдэн гаалт зэвсэг, цагдаагийн сэтгвтээ сэтгүүлүүд болон цагдаа болохоор хүчээсэн хэдэн арван анкет ирүүлсэн хуудас олджээ. Тэрээр цагдаа болохыг маш их хүсдэг байсан бөгөөд энэ нь өөрийгөө цагдаа Скот гэж танилцуулж ирсэнтэй нь яг таарчээ. Мөн гэрээс нь уцны карт олцсон. Шалгаж үзэхэд Луйзагийн эрэгт ашиглаагүй ч 2003 оны 100 өөр бүс нутгуудад гарсан 9 удаагийн ижил төрлийн заллингийн эрэгт ашигласан карт болох нь хөдлөшгүй нотлох баримтаар тогтоогджээ. Тэрхүү картаар Венди болон Бургер Кингийн салбарууд руу залгаж исэн байна. Ингээд Дэвидийг Луйзагийн хэрэг гарсан Кентаки муж руу шилжүүлэн авчирч цагдаагийн нэр барьсан, бэлгийн нарамж шахалт үзүүлэхийг завдсан, хууль бусаар хорьсон, мөн хамгийн ноцтой нь хүч хэрглэж бэлгийн харьцаанд оруулсан хүнд гинтэргээр яллав. Хэрвээ бүх хэргийн шүүхээр тогтоогдох юм бол дээд тал нь 15 жилийн хорих хэл авах боломжтой байлаа. Гэвч Дэвид эцсийн хүртэл тэр карт минийх биш ээ, би гин буруугүй гэж зүтгэсээр $100,000 байрцаа төлж суллагдан шүүх хурлаа хүлээхээр болсон. Нөгөө талд Дона өөрийнхөө сүйд залуу офисын өрөөнд Луйзад ямар аимшигтай зүйл хийснийг камерын бичлэгнээс үзээд шууд сүүгээ цуцалж харилцаагаа тасалжээ. Мөн тэрээр Макдоналдсын дэд менежерийн албан тушаалаасаа буусан. Макдоналдсын журамд ажилтан биш гадны үнийг ажлын өрөөнд оруулахыг хатуу оргилдог байтал Дона өөрийн сүйд залууг оруулж ирсэн нь журамыг ноцтой зөрч зэрэг. Тэр өдөр хажууд нь байсан дэд менежер Ким Час шийтгэл хүлээж өөр салбар руу шилжжээ. Хохирогч Луйзагийн хувьд сэтгэл санааны маш үн цогцолтонд орж паник, нойргуудал, айц түгшүүр хар дарсан зүуд зэрэг тарчилж Макдоналдс дүргэжлүүлэн ажиллах нь бүвэл багаасаа мөрөөдөжсэн эмч болох хүслээ хүртэл орхихоос зур аргагүй төрсөн. Луйза NBC телевизийн Prime Time нэвтрүүлэгт орж бүх үннийг хэлэхдээ би маш их айсан. Яагаа мэдэхгүй байсан. Офисоос шууд гармаар байсан ч нүв нүцгэн байсан болохоор юу ч хийж чадаагүй. Сургуульд байхдаа багшийнхаа үгнээс гардгүй байсан шигээ дээрээс өгсөн тушаал ахмад хүний зааврыг эсэргүүцэх нь надад маш хэцүү байсан гэж уйлж ярьдаг. Эцэст нь Луйза Макдоналдс компанийг шүүхэд өгч иргэний нэхэмжлэл гаргажээ. Үүний зэрэгцээ Дона Жос NBC-д ярилцлага өгөхдөө би Луйзаг уйлж яахыг чараагүй. Болооч гэж гуйж яахыг сонсоогүй гэж мэдүүлсэн ч хяналтын камерын бичлэгдэр бүх зүйл тодорхой үлдсэн байв. Өрөө маш жижигхэн байсан тул харахгүй авах ямар ч боломжгүй байлаа. Нэвтрүүлгийн хөтлөгч нүцгөө охин насанд хүрсэн эрэгтэй хоёрыг яагаад өрөөнд үлдээсэн бэ гэж асуухад Дона Луйзад хормогч байсан учраас биеэ хаасан байсан. Волтер авах хугацаанд үргэлж биеэ хааж исэн гэж худлаа хэлдэг. Бичлэгдэр Луйза ямар ч хувцгүйгээр Волтерийн өмнө сууж исэн нь тодорхой харагддаг. Эцэст нь Дона Саммерс бусдыг хууль бусаар хорьсон гэмт хэрэгт тусалсан эргээр албан ёсоор яллагдах шүүх хурал руу шилжсэн байна. Дона шүүх хурал дээр Альфорд Флейк гэх тактикийг сонгосон. Энэ нь би гин буруугүй гэж зүтгэж чааж хэрвээ шүүх хурал үргэлжилж ял авах юм бол хүнд тусахдвал ялын хэмжээгээ тохиролцъё гэсэн хуулийн заалт. Ялангуяа ийм төрлийн бэлгийн хүчирхийллийн эрэгт Дона хэрвээ эцсийн хүртэл би буруугүй гэж зүтгэх юм бол хохирогч Луйза заавал шүүх дээр ирж мэдүүлэг өгөх хэрэгтэй болдог. Тэрхүү хүнд үйл явцыг Луйза дахин мэдрүүлэхгүй тул Дона гин буруугаа хүлээн зөвшөөрч ялаа өнгөрүүлсэн. Үр дүнд нь Дона 1 жилийн тэнцэн харгалзах ял авчээ. Тухайн үед прокурор шүүхтэр хэрвээ Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч өөрөө тушаасан байлаач Луйзагийн хувцсыг тайлж өрөөнд хорих ямар ч хууль ёсны шалтгаан байхгүй гэж маш хүчтэй хэлсэн байдаг. Харин сүйд залуу Волтерийн хувьд Дэвидтэй адил бусдын мэд халтсан эргээр яллагдлаа. Хэрвээ шүүхээс түүнийг буруутай гэж үзэх юм бол дээд тал нь 20 жилийн орох ял авахгүй. Волтерийн өмгөөлөгч Волтерийн IQ өрдөө 83 буюу дунджаас доогуур тул нөхцөл байдлыг зөв үнэлэх чадваргүй байсан. Тэр маш их харамсаж байгаа гэж өмгөөлжээ.
Уг нь прокурортой тохиролцсноор ердөө 1 жилийн ял авахар болоод исэн. Гэвч шүүгч хэргийн нотлох баримтуулах Макдоналдсын офисын 3 цагийн бичлэгийг үзээд маш их цочирсон тул энэ бол байж боломгүй зүйл гээд шүүх хурлыг хойшлуулжээ. Эцэст нь Волтер бэлгийн дарамт хууль бусаар хорьсон эргээ хүлээж 5 жилийн хорих ял авахар болж үүнийг луйзаарч зөвшөөрсөн байна. Тэрээр бэлгийн гэмт хэрэгтнэр бүртгэгдсэн бөгөөд энэ нь түүнийг дахин ажилд орох боломжгүй болгосон бөгөөд гол хэрэгтэн болох Дэвидийн шүүх хурал дээр гэрчээр оролцох нөхцөлтэйгээр ялаа тохиролцжээ. Энэхүү эргийн дараа Америкийн нэгдсэн улсад нэлээд том маргаан дэгцэн. Учир нь Волтертэй яг ижил нөхцөл байдалд орж утасны заавраар ажилтнаа бэлгийн дарамт үзүүлсэн Хардис бүргэрийн газрын туслах менежер Алан гихч эрэхтэй шүүхээс цагаатгах тогтоол авсантай холбоотой. Мужин өөрөө исэн ч тентгийн тангарагтны шүүх Алан бол гэмт хэрэгтэн биш. Залилагчийн утасны дуудлагад хуурцсан өөр нэгэн хохирогч гэж үзжээ. Америкийн иргэдийн санаа бодолч хуваагдсан бөгөөд дийлэнх нь ганцхан утасны дуудлаганд хууртаж ийм аимшигтай зүйл хийдэг хүн хаана нэсэн бэ? Тэд бол хохирогч биш гэмт хэрэгтнүүд гэж үзчихлаа. Гэвч Алан шүүхээс гин буруугүй гэж гарсан бөгөөд тэрээр Netflix-ийн баримтат кинонд ч гардаг. 2006 оны 10 сарын 24-нд гол сэжигтэн Дэвидийн шүүх хурал болсон. Дэвид би хизээч тийм дуудлага хийгээгүй. Walmart-аас карт аваагүй. Миний гэрээс олцсон карт Лузагийн эрэгт ашиглагдаагүй өөр хэргийн карт тул энэ шүүх хуралд нотлох баримтуулах ёсгүй гэж зүтгэжээ. Прокурор Дэвидийг баривчилснаас хойш Америк даяар ийм утасны дуудлага бүр мөсөө алга болсон. Энэ нь түүнийг хэрэгтэн гэдгийг баталж гэн гэдэгч энэ нь шууд нотлох баримт болж чадсангүй. Эцэст нь 6 эрэгтэй 6 эмэгтэйгээс бүрдсэн тангарагтны шүүх Дэвидийг гин буруугүй гэж цагаатгажээ. Энэхүү шийдвэр маш том шуугиан тарсан. Учир нь Америкийн нэгдсэн улсын өөр 31 мужийн цагдаа нар энэ хурлыг харж исэн бөгөөд Дэвид цагаатгагдсан тул түүнийг дахин өөр хэрэгээр яллах боломжгүй болсон. Олон нийт цагдаа нарын мөрдөн байцаалтыг дутуу хийсэн хэтэрхий эрт шоронд оруулж түүнээс байцаалт авснаар хугацаа алдаж нотлох баримтаа устгах боломж олгосон гэж маш их шүмжилжээ. Эцэст нь хамгийн том шүүх хурал үлдсэн нь хохирогч Луйза Макдоналдс компанийг шүүхэд өгч $200 сая иргэний нэхэмжлэл гаргасан. Луйзагийн өмгөөлөгчдийн үндэслэл нь Луйзагийн эргээс өмнө Америк даяар Макдоналдсын салбаруудад ижил төрлийн 30 гаруй хэрэг гарч үүний 12-ын шүүхэд хүрч исэн. Төв офс нь үүнийг мэдчихсэн мөртлөө ажилчдаа ямар ч анхааруулга сургалт оруулаагүй гэсэн явдлаа. Журмын дагуу хариуцлага хүлээсэн Доноч мөн компани надад урьдчилж анхааруулаагүй тул би заллингийн утсанд хуурцсан гээд $50 сая нэхэмжлэлийг Луйзатай хамт гаргажээ. Гэвч Макдоналдс компани өмгөөлөгчдийн хэлсэн үгс олон нийтийн уур илэнг дүрэлзүүлсэн. Макдоналдсын өмгөөлөгчид шүүхтэр нэгт манай компанид ажилтны биеийг нэгжийг хоригдсон журам байдаг. Дона тэр журмыг зөрчсөн. Хоёрт хүчирхийлэл үйлдсэн Волтер бол манай ажилтан биш. Гуравт хөдөлмөрийн тухай хуулиар ажилтан ажил олгогчоор шүүхэд өгөх эрхэхгүй байдаг. Дөрөвт хохирогч Луйза хэргийн газраас зугтах ямар ч орлого хийгээгүй гэдэг. Энэ үгийг сонсоод хүмүүс маш их бухимдсан. Нүүн нүцгэн ердөө хормогч ирсэн ажилд ороод 3 сар болж байгаа 18 настай охин яаж тэр газраас нүцгэн ууж гарах юм бэ? Тэгээд ч Луйза уйлж намайг цагдаагийн хэлц рүү явуулаад өгөөч гэж гуйж исэн. Тэрээр утасны цаадах эрх мэдэлд бүрэн дарамтлагдаж амь насанд нь аюул тулгарсан мэт айж исэн. Бүр Макдоналдсын урьсан шинжээчид шүүхтэр Луйзагийн авсан сэтгэл зүйн гэмтэл нь насан турших биш. Харин ч энэ эргийг туулснаар тэр улам хүчрхэгдсэн. Тэр одоо хуулийн фирмд ажиллаж сайн цалин авч найз залуутайгаа зүгээр байгаа тул үүнийг сэтгэл зүйн гэмтэл гэхэд хэцүү гэх мэт солиотой тайлбар хийдэг. Яах гадах үйднэр мөн Макдоналдс өмнөх хэрэгүүдийн мэдээллийг нуужгаад шүүх хурал болохоос ганцхан өдрийн өмнө 16 том хайрцаг дүүрэн бичиг баримт авчирж өгөх зэргээр шүүх ажиллагаанд саад учруулж байлаа. Үнэн дээр Макдоналдсын салбарын дарга Лиза төв офсоос сүүлийн үед ажилчдыг хорсон тохиолдол гарсан тул анхаарна гэсэн анхааруулга ирсэн ч түүнд нүцгэн нэгжлэг хуурамч цагдаагийн талаар юу ч хэлээгүй тул Лиза доод ажилчид болох Доног хэм нартаа үнийг дамжуулаагүйсэн. Ингээд 4-7 хоног үргэлжлэсэн шүүх хурлын дараа 8 эмэгтэй 4 эрэгтэйгээс бүрдсэн тангарагтны шүүх Луйзагийн талд шийдвэр гаргав. Шүүхээс энэ эргийн хариуцлагын 50%-ийг Макдоналдс компани хүлээх ёстой гэж үзэж Луйзад $6.1 сая, Донод $500,000 олгох шийдвэр гаргажээ. Доногийн нөхөн төлбөр дээр тангарагтны шүүх маш их маргалцсан бөгөөд зарим нь түүнийг тэр ч бас хохирогч гэж үзсэн бол зарим нь түүнд $1 өгөх ёсгүй. Тэр бол гэмт хэрэгтэн гэж үзжээ. Доно шийдвэрийн дараа мөнгөндөө биш энэ эрэг компани хариуцлагагүй байдлаас болсон гэдг нь тогтоогдсонд баяртай байна гэжээ. Луйза шүүх хурлын үеэр Макдоналдсын өмгөөлөгчдийн дайралтаас олж маш их шаналсан. Өмгөөлөгч түүнээс чи яагаад цухтаагүй юм бэ? Хэрэг гарсны дараа компаниас их мөнгө авна гэж найзуудтайгаа ярьсан мэддэг гэх мэтээр түүнийг мөнгөнд шунсан хүн шиг харагдуулахыг оролдожээ. Гэвч энэ бол түүний насан туршдаа үүрэх сэтгэл зүйн шархны нөхөн төлбөр байсан.
Дараа нь Макдоналдс давж заалцсан ч Луза компанитай суулт хийж нууцын гэрээ байгуулан нөхөн төлбөрөө авчээ. Үүнээс хойш Америкийн бүх түргэн олонны газруудад ийм төрлийн залилангийн эсрэг маш хатуу сургалт ордог болсон тул дахин ийм хэрэг гараагүй байна. Дэвид шүүхээс цагаатгагдсан ч түүний хэрэгтэн байх магадлал 99% гэж үздэг. Нийгмийн сэтгэл зүйч профессор Барри Коллинс шүүхтэр хэлэхдээ гэмт хэрэгтэн бол бусдын амьдралыг суйруулж тэднийг өөрийн иргэшээлд оруулж удирдах замаар бэлгийн болон сэтгэл зүйн таашаал авдаг гаж донтон байсан гэжээ. Мэдээж хэрэг тэдний хийсэн үйлдэл эрүүл ухаанаас гадуурч бидний эргэн тойронд маш ухаалаг, өндөр боловсралтай хүмүүс хүртэл утасны залилан эсвэл романс скамд маш амархан урдах тохиолдол байдаг. Тэрхүү утасны цаадах дарамт эрх мэдлийн уур амьсгалд орсон хүмүүс заримдаа маш сул дорой болчтой юм байна. Бидэнд ийм зүйл тохиолдоогүй байгаа ч гэсэн ертөнцид ийм гайхмаар аимшигтай гэмт хэрэгүүд байдгийг санаж хизээж хаанч үл таних хүний эрх мэдэлд сохроор итгэж болохгүй гэдгийг ухааруулсан сургамжтай хэрэг байлаа. Өнөөдрийн бичлэг маань энэ үрээд дууслаа. Таалагдсан бол суугтаа лайк болон subscribe дарахаа бити мартаарай. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.